Хүн төрлөختөн анх 1958 онд пинг-понг хэмээх видео тоглоомтой танилцж байжээ. Энэ цагаас хойш видео тоглоом тасралтгүй хөгжсөөр дэлхийн хэмжээнд өөрийн гэсэн маш том зах зээлийг бий болгоод байна. Харин манай оронд 1990-ад оноос видео тоглоомын хэлбэрүүд PC Sega хэлбэрээр нэвтэрч 2003 оноос эхлэн хүүхдүүд тоглоомд донтох эмгэгийн улмаас сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төвд хандахулжээ. Олон цагаар байнгын давтамжтай тоглох нь видео тоглоомд донтох гол шалтгаан болдог гин. Тоглоомд гүнзгий донтсон хүн өдөрт 8-10 цаг эсвэл үүнээс удаан хугацаагаар тоглох бөгөөд 7 хоногт хамгийн багадаа 30 цагийг видео тоглоомд зарцуулдаг гин. Үүнтэй холбоотой дэлхийн эрүүл мэндийн байгууллага 10 жилийн турш видео тоглоомын донтолтын талаар судалгаа хийсэн бөгөөд үүнийг олон улсын өвчний ангилалд оруулах магадлалтай байгааг мэдэгджээ. Видео тоглоомын донтолт нь хувь хүний зан чанар, нийгмийн болон гэр бүлийн харилцаанд сүргээр нөлөөлж, цаашлаад амьдралын зөв хэмнэлийг алдагдуулдаг. Хэрвээ видео тоглоомын талаар удаан хугацаагаар бодох, видео тоглоом тоглохгүй бол сэтгэл гутралын шинж тэмдэг илрэх, тоглоомноос болж урд нь сонирхдаг байсан зүйлсээ орхих, илүү удаан хугацаагаар тоглох хүсэл давтах, видео тоглоомоос татгалзна гэсэн амлалттай хүрч чадахгүй байх, видео тоглоом хэрэг тоглодгоо нуун эцэг их, багш, эргэн тойрныхондоо худлаа хэлэх зэрэг шалгуур үзүүлэлтүүдээс 4-5 шинж тэмдэг сүүлийн 12 сарын хугацаанд илэрсэн тохиолдолд видео тоглоомонд донтсон хэмээн үздэг ажээ.